Шинэ намрыг аяллаар үдэж, шинэ дурсамж бүтээх гайхамшигтай аялал таныг урьж байна. Өвөр Монголын үзэсгэлэнт хөх хот Сүрлэг Ордос хотын 6 шин 7 өдрийн 1 190 мянган төгрөгийн аяллыг зөвхөн танд зориулан 990 мянган төгрөг болгон хямдруулж байна. Бид аялагчдад зориулан онцгой хаалтын тоглолтыг бэлэг болгон барьж байгаа. Тоглолтод урилгаар Монгол Улсын соёлын дөрвийн ажилтан, хөгжмийн зохиолч дуучин Наки, Монгол Улсын соёлын дөрвийн ажилтан дуучин Гончиг нар оролцоно. Алдаж болохгүй ховорхон боломж. Энэ намрын хаалтын аялалдаа та амжиж бүртгүүлээрэй. Аяллын талаарх дэлгэрэнгүй мэдээллийг та чатаар холбогдон авна уу.